Улсын ээлж тус суралцаанаар нийслэл тогтоосон хөл хөрөөг дахин 5 хоногоор сунгах шийдвэрийг гаргажээ. Инснээр нийслэл тогтоосон хөл хөрөөг энэ сарын 11-ний өдрийг хүртэл үргэлжлүүлэхээр боллоо. Мөн ирэх сарын 12-ноос 14-нд болох сар шинийн баярыг тэмдэглэхгүй байх шийдвэрийг гаргалаа. 2020 оны 12 дугаар сарын 23-наас эхлэн нийслэлийн хэмжээнд бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилджээ. Энэ хугацаа 1-р сарын 6-ны өдөр буюу 5 гарагт дуусгар болж байсан бөгөөд дахин 5 хоног сунгаснаар 1-р сарын 11-ний хүртэл хөл хорог үргэлжлүүлэхээр боллоо. Эрдэмтдийн зөвлөл мэргэжлийн 11 байгууллагын хамтар зорилсон эрсдлийн үнэлгээ. За бусад одоо энэ COVID-19 үед ажиллаж байгаа гол төрийн байгууллагууд, энэ дундаас бид бүхэн санал асуулгууд, үнэлгээ зөвлөмжүүд авсан. Энэ дагуу өнөө өглөө Улсын онцгой комисс суралдаж өнөөдөр нийслэлийн Улаанбаатар хотын хэмжээнд бүх нийтийн бэлэн байдлын зэргийг сунгах саналыг засгийн газрын хуралдаанд оруллаа. Засгийн газрын хуралдаан дээр асуудлыг олон талаас нь авч үзсэн. Ер нь Улсын онцгой комисс засгийн газарт хоёр хайчин гал байна гэж хэлж байна. Нэг талаас дэлхийн нийтийг сандрагж байгаа энэ цар тахал халдварын нөхцөл байдал бид бүхнийг хатуу хөл өрөө тавьж энэ бүх нийтийн бэлэн байдлын зэргээ шаашаа сунгахаас аргагүй байдалд оруулж байна. Нийслэл хотод их ус өрн тодорхой бас халдвар дэгдсэн, түүний хүн ам талдварлуулахгүй байхад хатуу хөлөрөөний дэглэм өртгөөс аргагүй байна гэсэн саналыг эрүүл мэндийн яам улсын онцгой комиссд хүргүүлжээ. За үүний үндсэн дээр Монгол Засгийн газраас шийдвэр гаргасан байна. Мөн Засгийн газраас ирэх 2-р сарын 12, 13, 14-нд тохиож байгаа сар шинийн баярыг тэмдэглэхгүй байх шийдвэр гаргажээ. Шинээр голомтууд үүсэж байдал хүндрэх юм бол эргээд хатуу хөл өрөөнийхөд дэглэмэг барихаас өөр боломж бид нарт байхгүй. Бид халдварын эсрэг хариу аргамжийн төлөвлөгөөний дагуу 6 аймгийн 9 суманд халдварыг бүрэн хумж дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу өнөөдөр эрүүл ногоон бүс болсон байна. Хатуу хөл өрөөний дэглэм тогтоож байгаа нь нийтийн цар тахал битгий болчихоосо эрүүл мэндийн салбарын ачаалал дийлэхгүй хүндэрчвээ дахалтын хурдыг сааруулж бууруулж байгаа арга хэмжээ гэдэг бас ард иргэд мөн ойлгомоор байна. Бүртгэлд орсон. За энэ ковидын халдвартай нас орсон бол архаг өвчтө баян зүрх дүүргийн нэгдсэн эмнэлэгт эмчлэгдэжсэн маш хүнд амьсгалын аппараттай байсан ийм хүн байгаа. Энэ хүн ковидын халдвар авсан. Гэхдээ үндсэн онш одоо дагалдах онш гэж байна шүү дээ. Үндсэн нас орсон онш нь бол одоо бүх үе булчингийн сулрал дутагдал гэдэг оншоор нас орсон. Энэ дээр та бүхэн маань зөв ойлгох хэрэгтэй. Одоо жишээ нэг зүрхний дутагдалтай хүн байжгаад ямар нэгэн байдлаар томоогийн вирус аваад халдвар аваад ханиадтай болчих юм бол тэр хүнийг одоо ханиадтай байжгаад зүрхний дутагдлаараа нас орчвол энэ хүн зүрхний дутагдлаар нас орсон л гэж явна шүү дээ. Тэгэхээр энэ оншин дээр та бүхэн нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Коронавирус болж хүн нас орно. Гэхдээ коронавирус болж үүдэж нас орох тохиолдлууд бол ихэвчлэн уушигны хүнд хэлбэрийн өөрчлөлтүүдээс болоод амьсгалын дутагдалд орж нас бардаг. Одоо Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлэгт эмчлэгдэж байгаа ковидын халдвар авсан хоёр хүнд хүн цэргийн төв эмнэлэгт эмчлэгдэж байгаа. Энэ хоёр хүн бол архаг суур өвчтөө сүрээгийн үлдэцтэй зүрхний хэм алдагдалтай зарим нэг одоо зүрхний талаас томоохон өөрчлөлттэй шигдэжтэй ийм улсууд байгаа. Энэ улсууд цаашдаа бас биеийн байдал хүндрэх эрсдэл тун өндөр байна. Иргэдийн дор бүр нухамсартай үүрэг хариуцлагатай байж онцгой шаардлагагүй тохиолдол гэрээсээ гарахгүй байхыг зөвлөлөө. Амны алдаа тогтмол зөөж халдвар хамгааллын дэглэмээ сайтар баримтлахыг анхааруулж байна. COVID-19-ийн халдварыг илрүүлэх тандалт судалгаа хийх